Та бүхэнд энэ аваарын ослын дохионы гэрлийг үзүүлье. Энэ маань болохоор доороо гарч идэнтэй байгаа. Тэгээд мөн улаан гэрэл асаж анивчдаг. За энэ улаан гэрэл насчлаа. За энэ анивч дохиог нь. За энэ бол одоо 50 метрийн цаана байгаа. Гэхдээ энэ гар утсаар бичиж байгаа учраас жоохон бүдэг харагдаж байна. Я бодит байдал боддоор харах юм бол маш хурц харагдаж байгаа юм бол. Өөр үндсэндээ л 3-аас 400 метрийн цаана бол харагддаг гэрэл харагдахаар байгаа. Утсаар очиж учраас бүдэг харагдаж байна. За та бүхэн манай бүгдэд энэ худалдаж авал бидэнтэй холбогдоорой. За нөгөө гэрэл маань одоо асж байгаа бол энэ байна. Ойроос би дандаа тод ингэж харагддаг. За навчул арай. За ингэж авчдаг гэрэл байгаамаа уг нь бол. Тэгээ их хурц гэрэл. Тасхан шинүүд. Харанхуй шүү. Одоо нэг харанхуй байна л та. Тэгээд харанхууд бол маш хурц асж байгаа юм бол. Одоо энэ камераар их тод харагдаж байгаа боловч яг боддоор бүр энээсээ тод асж байгаа. За баярлалаа.